За за мэсэн өдөр мэнд төргий. За энэ боловсрлын зээлийн сан гэж нэг сайхан сан байна. Цөлмжээ цөлмж. Тэгээ цөлмөхтэй хамгийн гол нь одоо тэр гадаатууд ихтэй сурсан дандаа сайд дараа төрөө өндөр албаш шал эрхэмлэлтэй ойрхон хүмүүс юм. Үр хүүхдэд сурсан байх юм аа. Доотлон 30 мөнгө болоос дээд нь 200 мөнгө болоор авч сурсан байх юм аа бас. Тэгээ хамгийн сонирхол нь эдгэр чинь тэгж сурж ирсчээд 5 жил усад ажиллаад тэгэлчтэй юм. Юу гэсэн үг юм бэ энэ ч одоо? Өөрөөр одоо би зөв бэрцмээр байна шүү дээ. Би төмөр зам мэрэгж сонгосон, нарийн мэрэгж, хамгийн нарийн мэрэгжлийг би сонгож ирсэн. Усад би 18 жил татвар төлсөн. Тэгээ би төмөр зам юм нарийн мэрэгж сонгохдоо би аав ээжээрээ төлүүлээд төлбөрийн төлөө би сурсан. Тэгээ одоо өнөөдөр ингээд ийм баг би зөв бэрцмээр санагч. Үнэхээр бэрцмээр байна. Үгүй тэгвэл та нарын адилхан одоо бүгд тгээс эхэлээ л да. Тэгээд энэ банкны зээлүүдийн бүгдийн та нар бас тгээл өгөө л дөө. Ард эрдэнэ зээлийн дээдлэн өсрөөл 20 сая төгрөг байгаа үз. Та нар ийдсэн мөнгөөс хэд 10 дахин 20 дахин баг мөнгө шин одоо баг мөнгө шин. Адилхан нэг гараас эхэлээ л да бүгдөө. Би усад 18 жил татвар төлөхдөө нэг удаагийн татвар төлөхдөө би 18-аас 20 сая татвар төлсөн үдсэн тоцоо. Тэгээд 5 жил ажиллаад өөрөө өөрийнхөнд нэг удаа төлнөг чинь өөрөө өөрийнхөнд төлөө төлж байгаа мөнгө. Энэ хүн буцаад татварт гарахтаа тэр нэг төсөнд нэг бол дадлалсан мөнгө тэтгэврийн мөнгө авч амьдэрдэг. Ийм л мөнгө болсон наач нь усад мөнгө өгч байгаа хэлбэр биш шүү дээ. Тухайн үед нь л өгч байгаа болгос. Буцааж өөрөө өндрөөс төлөд гарахтаа авах мөнгө гэдэг нь маш сайн ойлгартай юм шээ. Энд ч одоо багцмаар байна. Энэ одоо энэ 2022-нд залуучууд өвөг үзлөлөө илэрхийлэх юм шиг байна. Тэр дээр бичсэн гэж өвөг үзлөлөө илэрхийлнэ. Энэ талаар бол. За баярлалаа.